Yeah, come on. I'm Luke in the house. Advertisement for Mongol.com. Монголын сор босон хамтыг дуу шилдэг сэдэг гасан доор шинхэн дээр нь бидэнд хөргөж өгдөг хүрэн. Rock, pop, jazz, pop, alternative гэх мэт олон урсгал олон төрлийн олон дуунууд дүүрэн. 50, 60, 70, 80, 90 оны хөгжим тань зориулж надад зориулж бүгдэд зориулж. Металлионыг сонсогч хэн бүхэн үүнийг Монгол дуу ямар байдаг сайн мэдэн түүнийг бидний дуу. Монгол дуу хэрэгцээг хангадаг number 1 site Mongol.com бидний дуу. Хөгжлийн одоо ирээдүйн хандлага номер 1 Mongol.com. Mongol.com. Put your hands up. Mongol.com. Let's go now. Mongol.com. That's what I like. Mongol.com. That's what I'm talking about. Найз чи сэтгэлээр унсан бод хурдан наашаа ороод ир хөгжим сонсоод дотор бод. Өөрөө өөртөө үйлчил нутгийн санал relax бас хүсэн дуугаа сонс. Өнгөрсөн үеэ донс хөгжмийн бүхэн хөгжмийн ертөнц хамгийн сүүлийн үеийн хямд үүний боломжийн байна. Хөгжмийн дэлхүүр and rap hip hop on route to the org to the music design. Mongol.com. Put your hands up. Mongol.com. Let's go now. Mongol.com. That's what I like. Mongol.com. That's what I'm talking about. I'm Luke in the house. Mono Quizna. That's where you go. That's the only in the house. That's right. Найзуудаа тэр ард нь яваа охин ямар зүс сайтай охин бэ? Би ардын сургуульд орлоо. Тэг. Найзаа, чиний царай нэг л гундуу байх чинь яагаав? Найзаа, би улаан гэрийн отхоод сэтгэлийн жолоогоо алдаад. Намайг тийм ёс бус юмд битгий оролцож бай гэж самдан багш хэлсэн. Найзаа, Аа, би улаан гэрийн отхоод сэтгэлийн захаагаа бичсэн. Би л лав тийм ёс бусын юмд оролцохгүй даг. Найзаа, Аа, чи миний захааг дуудаад өгөөч. Үг үсэг шилв шүдний алдаа байж юуны магад. За яах вэ? Дуудаад өгье. Сайн цагийн эхэнд энөө мо найзаа нэг шүд илүү байна биш ээ. Чиний шүд байна. Энэхүү загтлыг өндөр уулыг найзаа Гэдсэн татаач давуулан өргөн голыг гатлуулан морь найзаа чиний шилэв захааны шилэвтэй хэрэлдээд байна. Найзаа болжээ найзаа. Гэлаалаа найз минь. Зүгээрээ найзаа. Найзаа. Чи бит хоёрыг аал түрүүнээс хойш дагаад байсан гар шар пёдл айсвэ. Зугтаж энд ирсэн мэдчдэг овтал пёдл байна да. Ёстой. Амархан сайн байцгаана уу? Мэндэ амархан сайн байна уу? Сайн. Найзуудаа би улаан гэрийг хайгаад олдогваа. Чам шиг хар шар пядлуудыг улаан гэрт оруулах нь битгий хэл шагайлагч болохгүй гэж самдан багш хэлсэн. Яагаад тэрвэ найзуудаа? Яагаад гэвэл чи чинь шар хувалц шүү дээ. Айхтар том хувалц байна да чи. Найзаа, чиний нэрийг хэн гэдэг вэ? Намайг Дондог гэдэг. Дондоги? Тийм ээ, Дондог. Сайхан нэр байна. Би тэгээд орж болох уу? Болохгүй. Чи зайл. Зайл. Найзаа. Би өрөвдөж байна. Хар шар пядлуудыг өрөвдвөл өрлөө өшгөлдөг гэж самдан багш хэлсэн. Харвоо ийм л учиртай юм да. Найзаа. Энэ хүүхэд шуугсан их хөргөөнд юун жаал уйлдаг билээ? Багшаа, наадах чинь хүүхэд биш шар хуулц. Хээрийн галуу нисэн үл хүрэх газраас хүний хүү эрдэм өвөрлөмж ирнэ гэж явъя хүү минь. Багшаа, наадах чинь эрдэм өвөрлөдгүй улбоо өвөрлөдөг юм аа, багшаа. Багш, таныг эцгүй хойгуур чинь галамцуу, бүлэмцүү, галмаг гурван большевик ирээд хаалгыг чинь балбаж явсан. Урт гэл хүзүү орооно гэж та хоёр мэдэх үү? Найзаа, миний хэл тийм урт юм уу? Алив, уртан ч уртаа. Тэгтээ хүзүү ороож арай л дөнгөхгүй болов уу? Ёстой. Найзаа, чиний сэтгэлийн жолоо алдсан бүсгүй айсвэ? Найзуудаа, манай ангид шинээр нэг хүү нэмэгдээ юу? Тэг шиг л боллоо. Их хөөрхөн хүү байна лээ. Чи чинь арай хар шар пядлд сэтгэлийн жолоогоо алдсан юм биш биз? Сэтгэл маань алдарч магадгүй л байна. Найзуудаа, та нарын хэн нь хэндээ сэтгэлийн жолоо алдаад байгааг би ойлгохгүй байна. Самдан багшаас л асуухаас та. Хүүхдүүдээ, улаан гэрт ухуулга болно гинэ. Багш эднийг дуугаа үлдгэсэ. Оо, тэгээ юу? Тийм ээ. Найзуудаа, бэлдэх үү? О, танааха. Та юу вэ дүү? Оо, юм машин дээр тангу. За давгүй та. За дүү один 300 дараах та. Чадахгүй. Ой чи хараа хаданд ахтаа туслаад хэл та. Өө өстой царай алдсаар биш. Гомбах сайн уу? За юу вэ дүүхүү? Юмгүйдээ. Юу гэдэг вэ? Ой юу чийсэн юм ингээл явчихлаа. Аа за за ой хүрлээ. Аа Ахын чамд нэг 10 төгрөг үгээ. Аа Энэ дэлгүүр дүүхүүгээд ахтаа нэг вибрац аваад ир. Аа Вибрац. Өөр. Молко. Өөр. Улаан ус. Өөр. Тэгээ хариултанд нөөртөө нэг марууч ав заяа. Гомбаха. Аа Чадахгүй. Ай! Ой. Яс бэ? За, чулуу байлаа хэцүү. Ха? Биш ээ биш биш биш. Энэ биш үү? Оо, болжмор байсан бэ. Яа. Йоо, айлаа штэ. Мангарын байрын дайж гинүү гэж бодлаа. За юу байна даа? Юмгүйдээ юу байна? Юу хийгээд байна? Байж л байна. Аа. Хаанаас ирв? Аа би Скодрал багаас ирлээ. Өвөө минь нэр майн баярын жагсаал хийгээдсэн. Лайтай том жагсаал болж байна. Оо, лайтай. Оо, лайтай. Үү чи өстө хамаг одоо медалаа зүгэл явлаа шүү дээ. Чи нэг юм харахгүй байна уу? Чи наа шанхаага оодоо чи аа? Харин тийм ээ лээ дээ. Үш. Чи хизээ юм шанхаа авчихсан бэ? Ах авч гисэн юм аа. Оо, лай. Гурав ямаат. Оо, лайтай аа. Ха, нэг юм сав зунцаад байгаа юм. Зүрээ яадгийг. Шанхаа өмсч явал сав зунах юу юм бэ? Тийм үстэй. Тийм ээ. Үш. Аа. Арт кино театрт нэг хонголдон гэдэг нэг лайтай кино гарч байна. Чи үзээгүй байгаа юм уу? Үзээгүй билет нь олдохгүй шүү дээ. Оо, манай ах дам хийж байгаа шүү дээ билетийг. Тийм үү? Тэхгүй яа тий. Тийм байх. Өчтөр манай аав сонио авчихсан баг туу. Тэгээ залуучдын үнний сони тэргүүн нүрэн дээр дамын наймаачдыг таслан зогсооё гэсэн хурц хурц нийтлүүд гарчаа. Тийм үү? Тэр дамын наймаачдын дунд танах зурагтай гарсан байл. Манай ах гарч юу? Гарсан байл. Тэгтээ харахад биш үү те. Дамын наймаач юм биш. Талхацаардаг биш. Богдуулын оройг харж байгаад инээмсэглээ зураг дараалсан байлээ. Цаа чи тэгнэ. Нэр нь өвгөн болдоо гэдэн шүү дээ. Хүнд гар байгаа юм да. Бай та. Хош, а? Би тэр киног үзег чи үзсэн юм уу? Би 23 удаа үзчихээ шүү дээ. Тийм үү? Чи үзэх юм бол үнэн лайтай кино. Чи ярьж өгөөч. Ярьж өгөө. Үзэх юм бол шүү дээ. Хай, аа лайтай. Ёо. Шүн. Хаваарахгүй шүн. За. Ингээд биш яг одоо энэ манай энэ 23 байна шүү дээ. Тий. Яг 23-ийн дээр харанхуй булан байна шүү дээ. Яг тийм булан шиг харанхуйд. Булайтай. Энд жаа. Булайтай. Хаваар авцтай. Тэгэл гүйтж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь биш үү? Манай л хонголдоо шүү. Гинти занаас лимбний хөгжим гараал. Булайтай. Тэгсэн чинь биш хонголдоо түр гараад ирчих. Тэгсэн манай дайсны инженерүүд одоо ингэ шид гэсэн чинь манай л хонголдоо шүү инженерс цагаан юм гарч ирээ. За. Түн буудаад түн байхгүй. Хайцсан бэ? Байхгүй. Хайцсан. Хайцсан бэ? Байхгүй. Хайцсан бэ? Гинт. Уул яриад. Ха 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 гэж байж. Улайтай. Тэгс дахиад цагаан цэцээ түн байхгүй. Хайцсан. Байхгүй. Хайцсан бэ? Нөгөө уул яриад. Ха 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 гэж зогсож байгаа. Чи үзэл бүр гоё аа. Чийс нүдэн дарагдтал ярих юм аа. Тэгэхгүй яхан бэ 23 үзсэн. Яа яа яа. Өчтөрөөр би чи намайг сонссон уу? Сонсоогүй яасан. Хойд байрныхантайгаа би брекер байлдаад. Бата байна уу? Батаад би идүүлээд чи хөхөө алд шүн халуураад. Оо чи батаад идүүлээд ахтай яа. Вэ би уг нь идэхөөсөн байхгүй. Яг ингээд амжаа явж чи миний олс дуусаад. Оо тэгээ идэхгүй явахгүй дээ. Харин тийм уртхан олстой явахгүй нэр. Би сэлаш ярьж явах та. Төвшин ахынхаа Украинд байгаа гооч надад. Өө төвшин ах чи Украин авсан гэлөө? Авсан шүү дээ. Манай ах айст авсан шүү дээ. Аа яа. Шууд ингээ унах гэсэн чи бардаггүй. Гол төмөр нь ингэж байлаа шүү дээ. Шууд ингээ завсараар нь хөлөө хийж өрөөлдөж явлаа шүү дээ. Өө тэгвэл чи камал унмаар юм бэ шүү дээ. Үс ингэж өрөөлж явах чи брэкийн шинэ хөдөлгөөс ороход хэрэгтэй гэж шүү. Хүш брэк хамаагүй хийхээр энэ үе мөчөнд их муу гэдэг ах юм. Бодлаа. Тэр чи хөрөнгөт нь үзэн суртлаа байхгүй юу? Тийм болов. Брэкийн шинэ хөдөлгөөс орж явахгүй лаа юу. Хойд байрныхын чийсэн лайт хийж шүү. Чи шинэ хөдөлгөөн сурсан уу? Аа би ганц нэг хөдөлгөөн сурсан. Чи юм сураагүй юу? Сураагүй. За за эхлэе. За за эхлэе. Hey, SNI, hey, SNI, hey, SNI, hey, SNI, hey, SNI, ho, SNI, hey, SNI, ho. SNI, hey, SNI, hey, SNI, hey, SNI, hey, SNI, hey, SNI, ho, SNI, hey, SNI, ho. Хош яг ингэ шууд өсрээд биеэрээ ингэж унаас ингэ ингэж өчиг явуул гоё аа. Оо тэгвэл лайт. Тэгвэл лайт шүү. И сурах хэрэгтэй байна. Жив хоцроод байна шүү. Бүр хоцорсон байна уу? Өш дооё. А? Манай байрны теннис дээр сахнах бүгд илцсэн байл шүү дээ. Кузбасынх ирсэн байна уу? Ирсэн. Кузбасынх өнөөдөр Донбассынх маргааш ирсэн. Өө хин ирсэн байна. Манай байрны шагаах. Лайт болсон байл. Тийм өмсөн зөөсөн үс. Лайт. Бөө богтой ирээд. Бас аав. Хөө. Шагаах мөн үү? Сайн шагаах. Здравствуй. Да. Здравствуй. Да. Как тебя зовут? Да. Да. Оо, та хоёр ч одоо багаас өрөө мэдэхгүй юм шиг. Ахан сургуулаа төгсөөд ирлээ шүү дээ. Шагаах наад өсч ямар гоё болсон юм бэ? Хоёр ургуулсан юм уу? Тэ. Ах нь хойно Орос тогтоо 5 жил ургуулад. Оо, лайт аа. Та нар өстө амар гоё болчихжээ. Лайт. Ахын дүнэлтээ бэлэгтэй ирсэн. Би нар та. Ямар уу? Арай гитар авчихсан юм шиг. Чи яв. Яа. Оо, лайт. Оо, лайт аа. Оо, шагаахаа. Та дооё бэлэг өгчөөд надаа мандал та. Оо. Шам дээр бэлэг мартсан юм шүү дээ. Ангааж. Энэ Орос бөхтэй юу? Гаан гараагүй. Хоп. Яа. За. Элэг сэргэлээ. Шагаахаа дүүдэний бөхөгч. Хуваагаа зажил, хуваагаа зажил аа. За. Ах нь явлаа. Оо, лайт аа. Лава цаг. Гоё юу? Гоё байна. За за. Хичээлдээ явж байгаа үстэй. Явж байгаа. За баяртай. До свидания. А? До свидания. Да. Да. Шш шш. А богдоос жоох юм. Э, хуваатай. Хуваатай гэсэн шүү дээ. Жохон өгч га. За, жоохон. Яач вэ? Яач вэ? Йоо, чи бодог баг. Хайр бог шидэ цааш оруулчлаа шүү дээ. Ээ, анхааралтай байл даа чи ямар юм. Өө, хайр юм аа. А мэн чи дахиад жоохон өгч. Ээ, одоо жоохон өгч. Жоохон өгч. Жоохон том, жоохон том, жоохон том аа. Жоохон том та. Өө, энэ яасан жоо чи бэ? Энэ яас чи чи бэ? Энэ арай жижиг байна. За яах. Эш таа. Багийг ингэж ажилтдаг байхгүй. Өө, хайр юм унахч ба. Яа, манай жижиг гашлах гад шүү. Жоо хурдан ажиллаад. Оо, лайт. Оо, лайт аа. Үзнэ. Аа. Хой, ош, хой. Оо. Шуу шуур явчихдаг шүү дээ. Чи анхааралтай байл та. Одоо мэн чи дахиад жоохон өгч. Чадахгүй. Аа, дахиад жоохон өгч шүү дээ. Юм бэ? Оо яах. Коло явчих юм шүү. Ой, коло гараад ирсэн амар. Колонд яваад ирлээ шүү дээ. Өш. Колонд яваад ирлээ шүү дээ. Дошин дээр жоо атман байл та. Аа. Атман байл та. За. Энэ үгээр хий яваад байгаа юм бэ? Атман байл та мэдүү? За. Ахын дээр бас юм атман байлаа шүү дээ. Аа. Би торгуур Тэмээг аа. Тэмээг юм болно шүү зүгээр. За тэр яг уу. Би тэр юм бэ. Өнөө манай манай өрийн шагаах шүү дээ. Аа яа Ой. Нэ. Үнэ. Здравствуй. Эй, уулзъя. Уулзъя. Яа, шагаага. Шагаага бултаач. Шагааг зүхтаач. Шагаа. Шухтаач. Шагаахын Орос дургуул үсийн дэрэмдчихлээ. Дэрэмд нэхэд үсийн дэрэмдэх гэж бас байдаг. Яа. Зүгээр байгаарай. Аа. Дошиндоо жоо атман байл та. За. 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 Агаа нь явлаа. Аа, колонд байж байгаа ирлээ шүү дээ. Явъя. Аа, өнөөдөр хүн зодохгүй нойр өрөхгүй байхаа. Нэг бүгд чамаагүй зодчиход унтъя та. Аа. Бояах биш. Нэгэн бодлын бахарах баач юм шиг. Би бояахыг борож колонд ч боллоо. Яах гэдэг вэ хэрэггүй. Ой ой ой. Зас бэ. Шууд гоороо хатгадаг шүү дээ. Оо чи хэл. Хөөш чагаахын нэр амар дэрэмдээ. Амар дэрэмдээ нэр. Яа, лайт, лайт. Хажууд хамаагүй байж болсон шүү дээ. Яасан. Юу ч юм. Хулгайч би хажууд хулгай хийж юм болно шүү дээ. Хараас ч шууд ингээд фэд гаргаж ирээд нүдэн шууд фэд гэж хэлж шүү дээ. Яач вэ шүү. Йоо. За юу тэгж ядчихсан шүү дээ. Доо. Надад бас нэг асуудал байна. Яасан бэ? 10 агийн алдраа дуудлаа. Манай хоёр давхрын нуу. Тэгээ яасан? Тэгээ намайг тоодгүй яах вэ? Өө чи. Би дуудаад гаргаад ирэх юм чи яах вэ? Тэгвэл би чамд байна шүү дээ, тэ? За. Би шууд Оросынхоо 2 жилийн гэмсийг шууд чамд өглөө. Үнэн биз найз минь? Үнэн. За. Тэгвэл найз нь шүү дээ. Дуудаад гаргаад ир заяа. Алдраа шүү дээ. Дууцд үнэхээр дуртай байхгүй. Тийм үү? Нэг дуу дуусахад гараад ир заяа. За чи харчээ. Сайн алдраа. Сайн. Хүлээ. Та хоёр ямар гоё дуулт юм бэ? Тийм байна уу? Дуулна шүү дээ. Дуулна шүү дээ. Би та хоёрыг ингэж дуулдаг гэж юусоо мдээгүй юм шүү. Доо чи харал та манай алдраа 45 лайтай болтойгоор гангарсан байгаа ч. Яа, шүү дээ. Эс болчихжээ. Надад зогч гин үү? Зогч гин. Баярлалаа. Хайц нэ уйда. Та хоёр юм ярихгүй. Ярьсан даа шүү. За за за. За. Алдраа. Найз цэрэгт явах оруулсан. Тийм үү? 3 жил цэргийн алт хаагаад эх орноо хамгаалчаа. Шарын голд очиж комбайн барьж амьдрна. Тэгээ би чамайг эхнэрийн болгоод чи бит хоёр 7 хүүхдийн ээж болоод амьдрна. Би тийм олон хүүхэдтэй болохгүй. Өгөөрэй алдраа. Чи минь алдарт их болоод хүүхдийн мөнгө аваад тэр хүүхдийнхээ мөнгөөр хоёулаа зурагт арга худалдаж аваад ямар вэ? Тийм үү, гоё юм аа. Хизээ явах юм. Одоо явлаа. Тэгвэл хоёулаа цуг явъя. За явъя. Алдраа хоёулаа зэрэг датлахын комисс дээр очие. За хоёулаа цэрэг авъя. За явъя. Алдраа. Хоёулаа цэргийн датлах, цэргийн комисс дээр очие. Явж. Ямар гоё юм. За явъя. Аа одоо яагаад ханиалгаад байгаа юм бэ? Тамхиа удаач. Юм. Тамхинаас л нэг босоод байна та. Чи одоо ер нь юу хийгээд яваад байгаа хөөхтөвдөө. Аа. Найз нартайгаа гарч жоохон дуулж үжиглэх юм. Хэрэг дуударваа, хэрэг дуударваа. Одоо ер нь аав чамд хэлээд байгаа шүү. Аа. Одоо нэг дуу дуулаад бүжиг бүжиглсэн юм явах юм аа. Тэгээд одоо ер нь би чамд хэлж байна ер нь. Энэ нэг дуулж байгаа энэ нэг дуу муунаасаа нэг жаах юм сураач ээ. Одоо энэ хүүхдүүд чинь энэ үглээ дуулаад байгаа юмд нь одоо авах юм байна уу байхгүй байна. Байгаа шүү дээ, зөндөө байгаа шүү дээ. Гоё шүү дээ. Ер нь юм сурнаадахнаасаа мэдвүү. За. Одоо би ч бараг өдөржингөө чамайг энэ хөгжим хангинуулаад байх. Энийг чинь сонссоор байгаа түр ихэнх нь мэддэг болж эхэлж байна шүү. Хаяахан хөгжмөө тавьж. Ах нь одоо шөнө өдөр үйл ажиллаад тэр мөнийг мө багш ийгээл одоо тэгээд хизээ ардын тэргүүний багш болгохын гэгэрлийн яамны шагнал авахын унтаж байхад нь жоохон нэг муу хэлүүл хэлүүл хэлий та. Та миний дуулдаг дуунуудыг мэддэг юм уу? Мэдлгүй яадгийг. Тэгээ манай одоо би өдөр болгон сонссоор байгаад наад нэг юмнуудыг чинь бараг чийжлэх шахаад бай шуугамаа. Та юу? Ээ. Та чараа чийдэл чадахгүй. Би нэрээ чамтай зүгээр тэр дуугаар яриа дууны чинь үгээр л бараг ярий шүү. Та чадах юм уу? Бас үгээр чинь харьцуул харьцсан шүү аа гамбаа. Хой алийн болгон намайг даг цэнх юм бэ. Аа. Тэгээд эхлэн шүү дээ. Одоо би чамд хичнээн их хайртай билээ. Аа? Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хүндэлсэн бо шалондоо гэж гамбаа. Аа яа. Яа. Аа өстой амар. Би нэрээ чиний амьдралыг нэрээ хүүрнэн өгөөлөө шүү гамбаа. Аа? 60 өмнө бичэн 100 болоод бай шүү гамбаа. Хидэг жина. Ай стоп, ай стоп. Яа, аа өстой яаж байгаа сонсдог байна. Одоо чи тэгж яагаад нэг аятайхан авгаа мавгаа аваа. Одоо алийн болгон гээл дуу дуулаад явхад явах тай нэг охин аваад эрэлтэй гэртээ аа. Тэг яадгийн энэ баруун гэрт ороод баахан удаж байгаа л гарна. Бити нэг шинэ шинэ охин дагуулад ирээрэй даа гамбаа минь. Одоо хайчих гад байгаа юм бэ. Одоо найз нартайгаа уулзах хэрэгтэй юм аа. Хүлээгээд байгаа шүү дээ намайг. За за за. Эртхэн ирээрэй, эртхэн ирээрэй. За за би явлаа. Араас чи санаа зовоод байх юм байш үү гамбаа минь. Хой. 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 Босооч ээ хой. Яасан бэ? Нөгөө сургуулийн чинь цаг болоод байгаа юм биш үү? Нөгөө хэдэн хүүхдүүдтэй очиж хичээл номоо айлтах болж байгаа юм биш үү одоо. Аа зараа болоогүй. Өнөөдөр эхний цаг хичээлгүй шүү дээ. Йоо, став сайхан зүү зүүдэлж байгаа сэрээчих юм. Яг сайхан Сүхбаатар жанжинтай уулзал яг гар барих гэж байсан чинь сэрээч. Хайц. Аа. Өчигдөр бас гинтэй чоо болсон та уулзсан гэлүү. Хэнтэй уулзч маань чиглээ. Ойрдоо яагаад улс төр зүүдлээд байдаг болоо байж. Мэдэхгүй мэдэхгүй. Ер нь бас иймэрхүү л болчих. Одоо нэг авгаа мавгаа аваач ээ. Авгаа мавгаа гэхээс одоо энэ насныхаа дараа дараа л эренбэр л авмаар байна шүү дээ. Уш аава. Та ветерийг хамбаа ветерийг л өглөөд байх юм. Та нэг өөрийнхөө нас намбанд ойролцоо нэг өгшөнтэй болчихоо. Цайгаа хувааж уугаад аштай юу. Би одоо хичээл ном гэж гэрийн бараа харахгүй, гамбаа одоо хипхоп гэж гэрийн бараа харахгүй. Та ингээд өдөржин тамхитаа суугаад нэг өгшөнтэй болчиход амар байхгүй юу? Уш аава. Өгшөнтэй болно гэснээс та анхныхаа дурлалыг яар да. Аюу яахгүй юу? А тэрийг л тэгэл яриулт. Өө яриа сонирхол нэг мэтгэл ярьж би ярихгүй. За яриа яриа. За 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 за. Юу яахгүй юу? А ах удаа аав нэг. А нэг багш дурлаа. А Тэгээд би таринтайгаа нэг яаж сонсоод байгаа юм байж хийж. За одоо ар яасан гинэ? Юу яахгүй юу? А аав нь нэг багш дурлаа да сумынхаа. Өөр хий. Үнэ штэ зай. А тэгээд тэрэн дээрээ нэг явж очиод нэг сэтгэлийн үгээ хэлэх гээд. Ээ чаавсаа. За тэгээд нэг очсон юм. Үхөрхий. Яаж сонсоод байгаа юм бэ? За цаашлуулаа. Бэгүй цаашлуулаагүй цаашлуулаагүй. Тэгээ яасан гэнэ? Тах юм бол би ярихгүй шүү. За за. Юу яахгүй юу? Гоё гэдэг баг аа. Сумынхаа нэг муу багш дурлаа да аав. Yes. Тэгээд нэг удаа яваад очлоо. Окей. Тэгээд сумын сургуулийн ур зогсож байтал. Ваа. Яаж сонсоод байгаа юм бэ чи чи. За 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 за. Яасан гинэ? Тэгээд сумынхаа сургуулийн ур зогсоод тэгээд сумынхаа нэг багш дурлаа да. Тэгсэгсээ би мэдсэн шүү аа. Тэгээд нөгөө багш дээрээ очиод аа тэгсэгсээ би сонссон. Сумын сургууль. Аа тэгсэгсээ би мэдсэн. Өө ямар зовлонтой сонсдг юм бэ чи. За за болж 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 болж. Аава. 10 жилийн хүүхдүүд намайг одоо ингэж яриад байгаа юм. Шулуухан яриатай, шуун жээжтэй, шудраг зантай, шовтон бүхстэй, шугам зэргийн багш хүрлээ гэж. Яадгийг. Би одоо ингээл ангидаа шугам зураг зураа сууж явахад энэ төмөр шугаман сараад их химиг ойлгодог. Би тэр хүүхдүүдэд очиод энэ ганцхан төмөр шугамар бүхэл бүтэн амьдралыг яриа гэж бодож байгаа. Хүн гэдэг чинь хорвоод хосоор амьдрах гэж ирдэг юм. Хүн байтугай. Хун шувуу хүртэл хосоор амьдрдаг энэ ертөнцид ганцхан хүн нисчээ бол ямар харагдаж байна? Та нар амьдралыг мөнгө гэж бодож байна уу? Үгүй ээ. Өөрөө өөрсдөөсөө асуу. Анхаар ганц бие хүн айл болдгүй юм. Өвдөг сөхрлөө. Хүн юм чинь босч таараа. Дахиад амьдралын өмнө өвдөг сөхрлөө. Хүний амьдрал чинь богинохон шүү дээ. Нэг л мэтгэд өвөө эмээ болцохоор хүүхэд гээд явж байна. Та нар охтуудаа мартын 8-нд баярлуулж яваарай. 9-нд баярлуулваа. Хэрвээ та нар хайр сэтгэлээр нийлсэн бол хоёр биенээ хайрын дээдээр хайрлаж яваарай. Ямар ваа? Сайхан байна оо, сайхан байна. Камба хайцсан. Цаадах чи нөгөө дуу бүжгээ хийгээд явсан. Одоо ч нэрэ эд бужигнуулж яваа та. Өө, нэр камба хэлэхгүй өнөөдөр чи хипхопын цугларалтай гэсэн шүү дээ. Тийм ээ, тэр нөгөө ерөнхийлөгч Баабар гэдэг хүмүүн ирж байгаа юм гэсэн. Аа, тэ одоо юу л болж байгаа бол тоо. Шамхан гараад хайсыг гинэ тав дахь өдөр савдаг юм уу бүгдийг дуудаад ууй гинэ. За тэгэхээр би ногт чи задгаа тийм ухаан 20-ын 70-ын 100-ын 4-өөс бүсийн аваад явах уу би энд байхгүй шүү. Огтод ёстой олохгүй шүү. Яа шүү гэхээр нь хууц гинэ. Сайхан бай шүү гэхээр нь санаж бодох зүйлгүй гэртээ унтандаа. Юуны чинь ногоон барсан, юуны чинь шоуны өдөр битгий та нар давар. Хөө намайг тэр охин дуудлаа хаха. Үн дордог оюун би биш шүү хэхэ. Үн зүхийг ойлгодог би шүү хаха. Энэ өдөр би дуртай хайртай. Тэр охин би хайртай бас дуртай. Тэгээ тэр зүхээ өглөө мөглөө. Тэрүүн би тэр тоглоо. Уудлаа тэр охин уудлаа. Уудлаа охин би уучлал гуйлаа. Уучлал байх тул улам давлаа. Улам даваад охин би уудлаа. Уучлал хоёр би үнийг харлаа. Уучлал хүн задарлаа. Уучлал хүн чи яхав дээ? Ундээс усмээ санагдлаа. Англи иргэн уулзацгаая. Алтан мөнгөний найзууд минь. Эсэргүүцээ дандаа нөхдөд найраа ангийн хүүхдүүд надад сайдаа гатма хүрлээ гэдэг багш надад дурвай баг ангидан дуруу улирсан гэсэн чи би хүүхэд насандаа хайртай гэгэн энэ л хайраа мартахгүй. Өрөөдөр чи бүрсэн мөнгө хавдino мөнгө зүрхэн ишмэзээ мацар урастаа. Энэхүү уран бүтээлийн шинэ үеийн залуус, шинэ үеийнхэн зориулаа!